За хоёр давалцаанд авсан. Хөө, буруутаар оруулсан. Төрс намжаагийн толгоо. За бүн зэрэг хамгаалаад хамгаалалтаас ол орсон бөмбөг. Чарли даалсан толгоо. Ямар го юм бэ? За доожрог дараас. Чай жисэр явлаа. Бүн зэрэг гоё юм шиг чичтэй дэ хамгаалалт ямар айн юм бэ? Аа дараагийн бөмбөг мөнхөрд нь басгаад ирсэн. Урд хамгаалалтаас ол гарсан. Чаж зэрэг тавхан дээр нямшиг хатрамжтай өрсөн. Содорж ирсэн мөнгө дээр хуурсан. Шүтээ ямгаал дараагийн тоглоход чиний вишн авах явлаа. Кууг нөхөн явсан. Урам мөрийн алхацалаа. Тоглоноорой. Хоёр дамжуулалт очоод байна да. Амрын тоглоо явсан. За хамгаалалтаас ол авлаа. Аа. Хамгаалалтаас ол авсан мөнгө дээр алхсан гэж байна. Хамгаалсан. Багийн холбоо хамгаалалт нөгөөч. Спорт мастер зодбот юм уин жаргал. За өрөнг аймгийн баруун баяулаас масралтай хамгаалагч. Хамгаалалтаас тав руу суул гаргасан бөмбөг нь авчлаа. Аа. Бая хамгаалда за бүн жаргал араас юмсан мөксөн. Хатралын нөхөө явсан амрын дэ хаалт оноос өрсөн. Аваа жаргалын нөхөө хоёр алтын дэвстэй гараад тейс. Хой дэмжлэл очиж байна бүн жаргалаас. Нямшиг нөхөө аа. Тавсан гүдэрс юм дээр сулаар уусан. Ямар сүргэн тавхаа. Зурганы гүмэлдэр солонго гаргасан. Батэр албаа Чарлиг нөхөр. Аа, тарж бүгэ сулаач авсан да. Кобинс нүдгээр авсан хоёр дөрвөн дээр ойлголцсон гү. Сул явлаа. Арданг нөхөр явсан. Нямсгийн хамгаалалт сул авлаа. Сулдарч ирсэн хүмүүс дээр чаж зэрэг хуурсан. Батжаргал талбар хотод даваа жаргалын За дүүсэн бүмэн дээр уган баяраа юу байна? Хараалаа наа болтой дөрвөлжилсээр хоёр араас Шаун Чарлиг нөхөө шугамсан нөхөний Гур араас анх хоёрын нөхөө яха бонжирга даамгалт ямар гоё юм бэ? Хоёр араас нямс хоёр нөхөө да санагас За Андрюр явсан мэсэн нөхөө хамгаалалт хийсэн бүмэн дээр ямар гоё тогтсон ич вэ? Бонжирга нөхөд бачралын талаас жилтэй болоод Тот аваад ирсэн. Энэ бүмэд охон гатар байсан. Дарагш явсан бүмэндэр татлууд гайхалтай байсан. Бонжир дүр нэр. Аа, энэ салгаа гарна. Юу? Мегас старс. Араас энэ хамгийн нөхөө 3 араас нөхөн нар энэ хаалт зүгэж яваад бонжир гэж байна. Шүтээ. Нэг дүр мөг оновчтой. Андре Дүбэг нөхөн явсан хаалт гартаа бүмэг. За дэрэс ирсэн бонжирлын хамгаалалт хайлтаа. Күүг нүхээ явлаа. Хойд аут. Хэмсэхэн даут. Нямшиг нүхээ. За тоглолт хийгэнд айлы гарчаад хоёр удаа давалтараа авлаа. За энэ удаа шууд бөмбөг ороод ирсэн бонжирлын хамгаалалт. Шууд цогсон бөмбөгийг хамгаалсан. За наартлаа. Бонжирлаас дамжуу танартай очисон нямсгийн нүх хөлбөр гаялсан. Хойд авч шүү нэгдүгээр бүх хаан базар нуурал болсон амрын давалт. Харакитэгийн нүх хөлбөр коч махан танартай өөрө талбай давсан. Тэрүүл хоёроос батгүүгийн хуралт. Инхэрдний нүх зөхи алтан гардаг болсон мөнгө сахны хамгаалсан. Ямшгийн дэмжлэлтээр сул давлаа. Баярсанаас дэмжлэл томчтой ойдсон Батхүүгийн нөхөө. За, салгаа салгаага. 8 давалт оноо олгосон. Цагаан цагаан рекордыг өртгөлсөн. Голритний анх хоёр. Базар бүрийн. Яа, гоё давлаа. Гоё жаргал юм да. Хамгаалагч нь. Дэмжлэл томчтой өгөөд. Алтан гэрэлээр тоглох явсанаас салгалаа. Хоёр удаа давалт оноо авлаа. За, энэ удаа шууд бөмбөг ороод ирсэн. Гоё жаргал хамгаалт. Шууд цогсон бөмбөгийг хамгаалсан. За, дараагийн давалтыг гоё жаргал хамгаалсан. Куу хуралтаар оруулаа. Анхойр хамгаалаад тоглоход. За гуру араас. Яа, шоочод намагс тоглох ч үдэ тэгээд. Хараг бисэн тоглох нь бас гоё л хийж энэ да.
мөнгө медалийг бол усын шинж тавах хүнээс хүртэж байсан тоглогчоо. За даваа жаргалын хууралтаар мөнгө орж ирсэн. За Чарли арт буин жаргал үнэхээр сайн хамгааллаа шүү. Даваа жаргал төгсөн. Нилэн дээр гарсан. Батар гүр хоёр дуусаас хууралт их хамглан хамгаалаа сулан бөгөр олсон. Алтан гэр пас өгөөд дөрөвдүгээр үсэс нямсүх. Аадиг нухаа явсаа нэг нэмдэ намгаал үс явсаа халамжтай болсон. Аа тухай яа эсрэг тухайн дээр наад яа халамжтай болсон. Батар гүрийн тухай. Аади за нямсүх хаалаа сулан олсон. Хамгаалаа сулан авлаа. Тодорхой сүм бүгдээр гаас нухаа явсан. За хамгаалаа сулан бүгд явсан. Яа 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 яа. Ади буин жаргалын хамгаалгын юм бэ? Хамгаалалт хийсэн бүгд оролдоор яваад байгаасан. Яа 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 яа. Тасраг болгочихлоо шүү. Дөрв араас алхая. Гой давлаа. Базар бүрийн давлт. Гой орч ирлээ. Цэний вишний давлаа явлаа. Буин жаргал хамгаалсан. Хамгаалт. Чажис рүүгийн давлаа явлаа. За хаалт чөнгүүлээд өгөх юм бол хамгаалт бол ард бат штэ. Хуурлаа. Цэний виш хамгаалаад өөрөө сэргийлэх нь яваасан.